хариулахгүй гэж болно. Одоо гэргээ харахад амлалт нэх явдал зайлшгүй байсан юм биш үү тийм ээ. Ер нь бол аль хэдийнээс нэг тийм. Тий, тэгэл байх хөө. Ер нь бол аливаа юм чинь нэг хэмжээ хязгаараас яг оргил пик үе дээр эрэхтэр тэр чинь бас эргэж нийгмийн одоо бас эсэргүүцэл тодорхой хэмжээний зүйл болох ёстой шүү дээ. Яг энэ чинь бол нийгмийн захиалга гарч ирсэн зүйл л дээ. Амлалт нэхнэ гэдэг үйл явц. Түүхэнд анх удаа Монголд одоо үйл ажиллагаа явуулж исэн эрх барьж байгаа хоёр том нам нь хоёулаа том популист амлалт амлсан. Нэг нь сая 400, нэг нь сая 500. Уу энэ зөвхөн энэгээр хязгаарлагдахгүй шүү дээ. Тэр улс төрчдийнх нь амлалт гэдэг хэрэг сэтэрсэн байхгүй. Тэгээд яг энийг хоёулаа хамтар засаглаад биелүүлэх тал дээр бол нэлээ хойр хандаад эхэлсэн шүү дээ. Сөргөчнгүү болсон учраас шүүмжлэх чаддгүй. Тийм учраас үгүй энэ гадуур ингээд зүгээр л одоо явж яах. Үгүй энэ намуудын амлалтаа өгөөсэй гэдэг яриа одоо ялангуяа хөгшчүүл залуучуудаас ч гэсэн их гарч ирсэн л жирийн иргэдээс. Тэгээ ер нь бол амлалт нэг хар түмний холбоо байгуулж энэ намуудаас амлалтыг нэхэж шаардах ёстой байна. Энэ улс төрийн нам улс төрчд гэдэг ч юм уу хариуцлагатай байх ёстой шүү дээ гэж. Тэгээл анх одоо амлалт нэг хар түмний холбоог үүсгэж байгуулаад тэгээд ард түмэн чинь угаасаа нөгөө өөрснийх нь хүсчээсэн юмыг нь зохион байгуулаад тэр хүсчээсэн юмыг нь яриад ихсэн учраас айгүй өргөн дэмжлэг аваад тэгээд л одоо явсан да. Хариуцлагыг сануулж байна гэдэг нь зайлшгүй чухал зүйл. Тэр талд ихэнх зөвлөлттэй байсан байх тийм. Тэгэлгүй яг хөө ялангуяа Монгол төр зүтгэж байгаа хүмүүс энэ сонгогчдынхаа амлалтыг аваад гарч байгаа улсууд сонгогчтой амлсан улсууд бол эргээд хариуцлагатай байх хэвээр эргээд уулздаг одоо нүүртэй байх хэвээр тэрнийхээ тулд бол мэдээж хилж байгаа ярьж байгаа хийж байгаа бүх юмд хариуцлагатай байх хэвээр. Тийм учраас энэ бол цаагаараа бол том хариуцлага шаардсан л ийм л одоо үйл явц болсон гэж бодож байгаа. Манайхан чинь нэгэд одоо гişüüдтэй бол монголчууд төрөө хайртай. Тэгээд ярьж монгол муу жил байдаг гэхдээ цаанаа бол ард түмэн хайртай шүү дээ гişüüдтэй бол. Тэгээд 76 гişüүдтэй бол ер нь нэг үслэл мэдэн шүү дээ ард түмэн гэдэг. Тэгээд тэр дуурахгүй байх, тэр дуурч байх, ингэж яа, тэгж яа гэвэл ард түмнээс харж байгаа цаг нь юм чинь төрөө юм чинь. Тэгээд тэр дотроос зүгээр яг өнөөдрийн хүрээнд бол одоо сэтгүүлч би танд бүр зориу таны эсрэг төрдөг нэг хамгийн их ажил хэрэгч гişüү нь одоо таны яригддаг гасар тийм л яри байгаа шүү дээ ерөөсөө. За хамгийн ч байх уу. Ер нь бол нэлийн одоо гадна талд байхдаа бол нэлийн шүүмжлэлтэй ханддаг, нэлийн ширүүн шүүмжлэл өрнүүлдэг ийм л хүн байлаа шүү дээ. Тэгээ усыг хуралд ороод за энэ хурчээр нь юу хийж өгөх юм уу гэдэг байдлаас нь манай сонгогчид ард түмэн харж байгаа гэж бодож байгаа. Өөрөөр хэлбэл энэ усыг хурал гэдэг бол нэгдүгээрт бол шийдвэр гаргаж байгаа хууль одоо бодлогын бичгээрэнд бүх одоо зүйлүүдийг шийдэж байгаа газар бүгд а энэ дэ мэдээж нэгдүгээр хариуцлагатай байх хэрэгтэй. Хоёрдугаарт хуучныхоо зөв төлөвшөж одоо төрийн хүн болж ёстой. А тэгээд хамгийн одоо чухал зүйл бол гишүүн гэдэг хүн бол ажилдаа өөрийнхөө хариуцж байгаа ажилдаа итгэвтэй өөрийнхөө сэтгэлээр иргэд сонгогчдынхаа санаа сэтгэлийг тээж за энэ Монгол орны минь ирээдүйд энэ үр хөвгтийн маань ирээдүйд одоо ямар одоо шийдвэр гаргавал бидэнд хэрэгтэй байна гэдэг тал дээр нь бодож ажиллах ийм л одоо шаардлага байгаа. Тэгэхээр одоо би бол улсын хурлд сонгогдсоноос хойш бол зүгээр одоо нэг одоо телевизээр яриад ч юм уу камерын өмнө гараад ярихаас илүүтэйгээр альва одоо хуулийн төслүүдийн ажлын хэсэгт нь ороод идэвхтэй ажиллаад өөрийнхөө бодол санааг хэлээд эрх сонгогчдынхаа дайрсан одоо үгийг одоо тэнд нь одоо шургуулад ингээд явж байгаа шээ. Тэгээд зарчмын юм дээр бол мэдээж эсэргүүцэх юм дээр эсэргүүцэн дэмжих юм дээр дэмжиэд ингээд л одоо явж байгаа. Их хурч нэг хамт олон байгаа төрийн том байгууллага байгаа. Хурлын дараа таныг бас урамшуулсан гэж сонссон. Хариулахгүй байж болно. Та хариулахгүй ч байсан болно. Ер нь яг хөөе зүгээр одоо их хурлын дараач биш юм л да. Манай их хурлын гишүүдийн зүгээс зүгээр шинжлэлээр л тэр хамгийн итгэвтэй гишүүн олон хамгийн олон ажлын хэсэгт орж ажилласан гишүүн гэдэг утгаар нь тодорхойлол өглөө өгөө аавын бэлгэхгүй да. За тэр бол бас л том урам шүү дээ. Нөхтөөс энэ төрөлсөж байгаа нөхтөөс тийм одоо хүндэтгэл хүлээнэ гэдэг бол миний хувьд бол асар том шагнал гэж бодож байгаа. Тэгээ энэ хэрээрээ бол бас урам зориг орж за аливаа юмд ноён нуруутай байх юмсан, аливаа юм зарчимтай байх юмсан. Энэ орж иж байгаа хуулийн төслүүд
энэ юм дээр итгэх санаачлалтаа ажиллах юмсан. За дээрэс нь одоо мэдээж зөвхөн улсын хурлын гишүүмш байнгын орон дарга болцсон юм чинь энэ манай нийгмийн бодлого усар сошиал ухааны байнгын хорооны хүрээнд орж ирж байгаа асууд шийдлээ хүлээж байгаа олон асуудлууд байна шүү дээ. Энэ ажлыг урагшлуулах тал дээр өөр юм гисэн хувь нэмрээ оруулах юмсан гэж зүтгэж яваа. Энэ зүтгэлийг минь одоо нөхөд маань үнсэн явдал би их баяртай байдаг юм л да. Яг ингээд дотор нь ороод ирэхээр яг чухам юу хиймээр юм бас л их юм их шин өөр өнцгөөс харагдаж байгаа үү? Тэгээ ер нь бол гадна талаас нь хараад шүүмжлэх бол амархан. Одоо ерөөсөө бүх юм чинь болохгүй байх, болохгүй л байгаа л харагдаж байна шүү дээ. Дотоодч хэрүүлтэд тэмцэлтээ ус төрчлөлт нь хитэрсэн, намцрахлт нь хитэрсэн. Ийм л одоо дүр зураг ажиллаж байгаа. А зүгээр яг дотор нь ороод ингээд явхтаар бол өөрчлөлийг их юм зөнд байна. Үнэхээр улсын хурлд бол ирүү сэтгэлгээтэй их орно гэсэн ард түмнээ гэсэн ийм сэтгэлгээтэй гишүүд бол маш их бий. Би магадгүй олонг тал руугаа байж магадгүй л байна. А зүгээр энэний өнөөдрийн энэ нэг хямраад хоорондоо талцаал нэг нэгэ одоо гутаадаг, дормжилдаг, дээрэс нь одоо бас ажилдаа хариуцлахгүй хандж байгаа юм уу ч зөндөл байна л та. Тэгээ энэ бүх юмуд бол би бас нэг бас нэг тогтолцооны хямрал юм уу даа л гэж ингэж харж байгаа. Тэгэхээр одоо улсын хурл дээр бид нэр энэ бүх юм чинь бол зөвхөн би мэдрээд байгаа ш. Улсын хурлын гишүүд бүгдээрээ мэдэрсэн ямар нэгэн хэмжээгээр өөрчлөлт оруулах юмсан гэж ингэж дотроо бодож байна л. Тэгээ энэний чинь гол одоо тэг саад болдог юмнууд чинь бол би энэ улс төрийн намууд л байна гэж харж байгаа. Тэгэхээр зөв сэтгэлгээтэй гишүүнийг нэг намдны одоо хашаанд оруулж аваад тэр хашаагаар одоо дарга нэг дохой зонгоогоор саналын өгүүлдэг өөрийнх нь бодсон санаагаар их эсрэг үйлдэл хийлгдэг иймэрхүү зүйл ажиглагдаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд бид нэр бол олон зүйлийг өөрчлөх шаардлагатай байна. Сонгуулийн хуулинд өөрчлөлт оруулах хэрэгтэй. Улс төрийн намын тухай хуулинд томоохон шинжилгээ хийх хэрэгтэй байна. Улс төрийн намын санхүүжилтийн хууль одоо ил тод болгомоор байна. Бүр одоо үндсэн хуулинд ч одоо гар хүрээд ялангуяа нь орон нутгийн өрөө төрөх байгууллагыг одоо хэтэрхий намжрах талцж байгаа юмнуудыг нь боловлуулах хэрэгтэй. Шил манад одоо суманд хэтэл одоо хэтэрхий одоо нэг хідэн намд хуваагдсан нэг ард иргэд нь бүгд намд хуваагдсан зарим нь ч одоо таван намын батлагтай гэх. Одоо хооронд бол нам ярсэн л ус төр ярсэн л талцсан хэрэлдсэн ийм л зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр орон нутгийн өрөө удирдах байгууллага гэдэг бол улс төрөөс ангид улс төрийн намаас тэр тусмаа тусдаа байхаар ингэж хуульчилж өөрчлөх юмнууд байна. Би зөвхөн жишээл ярьж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол Монгол төрд бол өөрчлөх янзлах юмнууд бол их л байгаа. Гэхдээ улсын хурлын гишүүн зүгээр одоо энийг хиймээр байна гэд хуй санаачлаад ингээд тэр нь ороод дэмжлэг аваад батлагдах тал болж мун чих зав бий дээ. Ер нь бол тийм амар биш. Ер нь одоо харахад л хоорондоо хэрэлдээл хилцээл байгаа юм шиг мөртлөө тэгэл тэр дундаас олонгийн санал авч хууль батлагдана гэдэг бол бас л тийм их л явдалтай. Тэгээ энийг ч одоо бас анханаас нь ийм механизмыг чинь хөндөрлөгтөн бодож олсон л байна л та. Тэгэл энэ чинь усыг хурлч чинь багш хүнчгэл байна, хуульч хүнчгэл байна, эдийн засгч байна, урлаг соёлын хүн сэтгүүлч байна. Тэгэд ингээд энэ олон усууд чинь усыг хурлын гишүүн хүн гэдэг универсалны бүгдийг мэддэг юм биш шүү дээ. А ард түмний одоо тусгалыг одоо харуулж байгаа л толил гэж би ойлгодог юм л. Өөрөөр хэлбэл баг ард түм. Ард түмнийхээ итгэлийг аваа сонгоцсон. А гагцгүй сонгоцсон хойно хариуцлагатай ёс зүйтэй зарчимтай байх л. Ийм л шаардлага байна. Эвслээс тийм ээ тэр цагаас асууж ирэл л да. Тэр бас өөрийн шийдвэр байсан тийм ээ. Тэгсэн. Үзэгчд яг асуугаас л бодож байгаа намайг тань явуулцгаа тийм. Одоо би Монгол үндэсний ардчилсан намын гишүүн. Тэгээд Монгол үндэсний ардчилсан нам бол ер нь энэ даяарчлал глобалчлал явагдаж байгаа энэ үед жижигхэн Монгол орн энэ цөөхөн ард түмэн яаж түүх соёл уламжлал энэ бүх юм авч үлдэх вэ? Яаж тусаад талбаа баталгаажуулах вэ гэдэг дээр үндэсний үзлийг хөгжүүлэх системчлэх энийг бас төрийн бодлого болох хэрэгтэй гэж ингэж үздэг нам л та. Тэгээд Монгол үндэсний ардчилсан нам, Монгол ардын хувьсгалт нам хоёр одоо манайд ч нэг зовлон байна шүү дээ. Одоо жижиг нам бол сонгуульд амжилт гаргах боломжтой байхгүй. Сонгуульд амжилт гаргаж төрд одоо төлөөлөл оруулахгүй бол тэр намын бодлого, төрийн бодлого болж хувирч чадахгүй юм л юм байгаа шүү дээ. Тэгэхээр зөв намууд нийлж нэгдээл одоо эвсэл байгуулалаа тэгэл орсон. Монгол ардын хувьсгалт нам
Монгол үндэсний ардчилсан нам хоёр шудраг ус эвслэгээд байгуулсан. Уга бид сонгуулийн өмнө бол их гоёл зүйл ярьчихсан. Тэр тусмаа одоо Батцогт гэдэг хүн бол өөрөө намуудын амлалтыг, улс төрийн намуудын амлалтыг нэхэ шаардаад явж идэг хүн. Өөрснийхөө ярьжсэн, хэлжсэн зүйлээс ичгэд төрж байгаа байхгүй. Оржид одоо эвсэл байгуулагдаад ардчилсан намтай хамтраад ингээд явж яхад хит хөтлөгдөх хандлага байна. Өөрийнхөө мөрийн хөтөлбөрт оруулсан юмаа хэлж шаардах тал дээр анхаарахаас илүү алтан тушаал санал шилэтэй бол зууралдах хандлага их байна. За тэгээд зогсохгүйгээр бас хажуугаар нь сонгогдсон улсын хурлын гишүүдээ тийм саналтай байх хэрэгтэй байна. Тийм бодлого баримаар байна гэдэг шахал шаардлага үзүүлэх гэж оролдож байгаа явдал нь. Миний төсөлийг их хүргэсэн л. Тэгээд олон учир шалтгаанууд би зүгээр алийг яриад өгөхөө зүгээр одоо эвслээсээ гарчаад үлгээсээ гарчаад эргэж нүхтгийг нь улмаад өгөхөө. А ер нь бол болохгүй өгөхгүй юм байна. Энтэй эвлэрээс уурах юм бол би ард түмнийхээ нүрийг эргэж сонгогчдынхээ нүрийг яаж харах вэ? Тийм учраас өөрийн гэсэн өөрийнхөө толгоогоор толгоо хийгээд ард түмнийхээ хил загсан тэр захисуудыг төрийн бодлого болгож шингээх чиглэлээр бол ажилласан дээр юм байна гэдэг ийм л бодлоос одоо гарыг гэж шийдээд тэгэл гарсан. Тухайн одоо зүгээр яг үзэгшүний наадамчин хүний хувьд бүх сайхан барилж ихэнх сайхан барилж байгаа наадам сайхан болдог шүү дээ. Төрийн үйл хэрэгийг хитгтэй үйл ажиллагаанд нарддаг талархдаг л да. Хоно дамж шаргал гишүүний шийдлийг, Баттулга гишүүний шийдлийг, таны шийдлийг ч юм уу гэхээр зэрэг энэ бол ямар ч юм Монголын парламент ямар ч байгаа хэлбэр юу биш. Улам харин нэг тийм хүмүүс сайхан сэтгэл төрөөд нэг ингэдэг нэг зан ажил явж байгаа гэдэг юм уу. Тэр талтай их юутай байгаа юм шүү дээ. Энийг бол бид нар мэдж байгаа байхгүй за ийм юм болж байгаа байх. Гэдэг нь тодорхой юмар илэрхээр улам харин парламентын шудраг болгоод улам үйл ажиллагаагаа идэвхжүүлэх тэр шатрууг татаад байгаа юм биш үү гэж бахархалтай хэлбэр юм шүү дээ гэж бодож байгаа байхгүй. Ер нь зөв талаас нь ойлгох хэрэгтэй. Тэнд бас эрүүл юм байна гэж харах хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл тэд чинь дотроосоо нөгөө бактери гэдэг шиг л одоо эсэргүүцэд л одоо янз бүрийн өвчин очиг эсэргүүцэл тэмцэж байгаа юутай л ижлэх нь шүү дээ. Ер нь зүгээр ярс хэтэл гар өргөл бүгдээрээ номхон суугаад ингээл байх юм бол гоё гэж ирээсэн үзэж болохгүй шүү дээ. Тэнд чиг хэрүүл байх хэвээр зарим одоо гадаадд байж л байгаа шүү дээ. Энэ улс төр чинь бүх зарим улсын парламент нь хоорондоо зодтолтож ил байна, хэрэлдэж ил байна. Гэхдээ ингэж ийч л одоо юм болно шүү дээ. Тийм учраас энийг бол аль хор зөв талаас нь ойлгох хэрэгтэй. Одоо манайхан чинь нэг тийм юм байна л да. Нэг юмд л намд л ингээл орчхол. Энийг бол сольж болохгүй, энээс одоо урууж болохгүй гэж л ярьдаг. Энийхээ эсрэг явах юм бол одоо хараар боддог. Гэхдээ нам гэдэг юм чинь зүгээр одоо хэсэг үлэг хүмүүс нам гэдэг юмыг байгуулад тэгээд энэ төрд бас нэг л орж энэ улс орны хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулах гэсэн л ийм л усуудын төлөвлөгч шүү дээ. Дүнс биш одоо энийг бол нэг тийм их орносоо оруулсан, ээж аваасоо оруулсан мэтээр ойлгож хараад байх нь бол одоо би бороод юм л гэж боддог. 13, 14 онуудад ийм одоо улс төрийн зэрэгтэй шийдвэрүүд гарах явдал нь бол хүмүүсийн бодтой их үнэмшилтэй ч гэдэг нь зөв харагддаг л да. 16 юм уу 15 оны төгсгөл 16 он болохоор зэрэг хүмүүс тэрийг хүлээж авдаг байхгүй энэ тоглож эхэллээ гэх тийм ээ. Одоо бол яг ажил хэрэг шалдаг талдаа л байна. А нөгөө талаас нэг юм. Таны зүгээр хувь гишүүний хувьд шүү дээ. Зайлшгүй хурдан батлах гэсэн ямар хувь байна. Чи хойшлаад байна юм. Энэ юу хамаг их хэрэгтэй байна шүү гэж орж ирэнгөө тийм харагдаж байгаа шүү юмнууд. Ер нь хэрэгцээтэй хуулиудыг бол бид нэр их баталж байна. Зүгээр одоо хөрөнгө оруулалтыг татахын үүднээс хөрөнгө оруулалтын хууль гэж баталлаа. Ашигт малтны хуульд ч тодорхой хэмжээний өөрчлөлтөөр олж ийн энэ эдийн засгийг эрчимжүүлэх чиглэлээр олон хуулиуд батлагдаж байна. Босрал, эрүүл мэнд одоо бүх салбарт бол явж байгаа хуулиуд бол байна. А тэгвэл зүгээр ер нь бол энэ улс төр гэдэг юмыг л цэвэрхэн, зарчимтай, ёс зүйтэй ийм болгож ийж бид нэр цаашдаа энэ Монгол улс зөв явна, хөгжинэ, Монголын төр зөв явна, төр адлагдхаа болно. Ийм байгаа юм. Тэгэхээр энэ энийгэ зөв болгох үүднээс бол бид нэр ялангуяа энэ улс төрийн намуудын хууль, энэ сонгуулийн хууль эрт баталж хэрэгтэй. Яг сонгуульд толгож байгаа баталж байгаа нь улсын хурлын гишүүд өөрсднөө даваа байдлыг л олгож байгаа байхгүй. Тийм учраас 2 жилийн өмнө батлаад за тэр тоглоом ий тоглоомын дүрмөнд тодорхой болчлаа. Энэ тоглоомын дүрмээр нь бусад одоо энэ улс төр дорой төрийн төвшөө бол энэ төр ард түмний ха төлөө зүтгэхий гэж байгаа бусад сайхан хүмүүст боломж олох хэрэгтэй шүү.
тэр үднээсээ бол тоглоомын дөрөв их тодорхой болох хэрэгтэй. Урд өмнө явжсэн практикаар ямар вэ гэхээр яг сонгуулийн 6 сарын өмнө л тулгаж байгаа л нэг хууль баталдаг. Тэр хүртлээр улсын хурлын гишүүд нь бүх зүйлийг хийгээд амжилтдаг. Тэгээд одоо дараа нь нөгөө өөрсдөө нэрсэлтгэж байгаа усууд ч юм бол бэлтгэл хангаагүй өөрснөө бэлтгэл бүрэн хангацсан бөхшгөл байгаа шүү дээ. Иймэрхүүл байдалтай сонгуульд ордог. Тэгэхээр энийг л бид өөрчлөх хэрэгтэй байхгүй юу? Тэгшүрсэлтөнийг бий болох, гарааны ижилд нөхцөлийг бий болох үднээс нин тэргуунд батлаасаа гэсэн зүйл маань энэ байна. За тэгээд дараа нь бол одоо хэнийг сонгох вэ? Хэн яаж өрсөлдөх вэ гэдэг нь бол тусдаа асуудал шүү дээ, тийм ээ. Яг сонгуулийн дараа бол манай монголчууд гайгүй адилсгээд нэг тайвшраа явчихдаг юм. Яг нэг хэдэн өдөр яг тэгж байгаа нам ажиллаж яах ингэж байгаа. Тэгэл яг орд түмэн сонголтонд үндэлтэй ингээл явчихдаг. Яг тэр нэг 2012 оны сонгууль болоод ингээл зэгсэрч яхад бол бас жижигхэн гас яриа ярьж исэн. Хон ховдын сонгууль дээр л одоо хамаа базууд нь одоо авсаачтай илэр гээд. Үнэн үнэн. Тэр нуугаад яг хөө тэр чи одоо тэр дээр гүйл одоо ил болцсон зүйл шүү дээ. Ер нь бол яагаад болохгүй гэж. Ер нь бүр 2008 оны сонгуульд өрсөлдөж байгаа. Одоо тэр тохооч лавга гэж өрсөлдөж исэн шүү дээ. Арчсан юм байна. Тэр чинь бол миний бүр нах цах юм шүү дээ. За. Тэгээ мана баз би. За нөгөө хөрөл сүх гэдэг нэг нөхөр дэвшижсэн тэр нь бол бас нөгөө юм цогттой хот энэ төр гэдэг. Бүр тухайн үед чинь нэг үлгэр дом хөшгөл юм ярьж илээ шүү дээ. Гэхдээ тэгэд бид нар чинь хэдийгээр өөр хоорондоо харилцан хамааралтай байлиж гисэн. Тухайн хувь хүний үзэл бодол энэ бүх юм чинь тустаа шүү дээ. Юм цогт гişүүн бит хоёрын хувьд бол нам нөр үзэл бодол төсөөр яг хөө одоо хүний сажууд ус биш л дээ бид эсрэг тесрэг ус биш гэхдээ энэ төр усаа хөгжүүлэх арга барил нь арай өөр арга барилаар хөгжүүлэх гэдэг үзэл бодолтол ийм л усууд шүү дээ. Тэгээд мэдээж ах дүүнэрийн ажил бол ах дүүнэр ус төрийн ажил бол ус төрийн ажил бид бол яс өрсөлдсөн ямар нэгэн дэмжлэг тусалцаа байгаагүй. Тэгээд одоо арт түмэн би арт түмний төлөө бас тэмцсэн, арт түмтэйгээ хамтар тэмцсэн, арт түмэн за миний хөдөвшөөрэ дэмжинэ гэсэн тэгэл тэмцсэн шүү дээ. Энд одоо ямар нэгэн байдлаар болохоо дуугар орсон гэдэг би бол зөвхөн одоо тийм хилж байгаа улсуудыг бол гайхдаг л. Уршаа хамар гарцсан юм. Ямар та нар бас л олон шийдэл ёстой модон сайд нэг шиг ирж байгаа да. Ер нь бол 100 оныг эрчимжүүлэх хүрээнд бол бид түрүү хэлсэн олон хууль тогтоомжуудыг өөрчилж байна. Ер нь аль болохоор л одоо энэ хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр бол анхаарсан ажлууд бол зөндөл байна л да. Гэхдээ ер нь бол 100 энэ 100 оногт бас амжилт гараасаа билээ гэж бодож байгаа боловч 100 оногийн дотор юу шийдэхтэй. Тий. Ер нь бол бид одоо хитрхийх улс төржилт нэгдүгээрт байна. Намаа хитрхий боддог, фракцаа хитрхий боддог, амин хувийн юмаа хитрхий боддог ийм юмнууд бас байна шүү. Олон жил одоо төр тэргүүлсэн нам зөрөгч юм болоод тийм ээ. Бас хүлээцтэй байсан арчсан нам тасгийнхэнд гараад урд хоч нь нэлээд ч цөм болж орж ирэв тийм ээ. Их сайн одоо парламент ер нь сүүлэгээр ганц хэсэг гүшинтэй тэр байсан үе шүү дээ. Энэ ер нь ч явж өгөх байхад гэж их бодсон юм да. 12 онд бол. Ер нь бол яг хаа гадаад нөхцөл байдал энэ бүх юм нөлөөлж байгаа юм уу биэлдэ. Бүх юмыг одоо энэ нэг 76 нөхөр очоод эсвэл энэ засгийн газар дампууруулчлаа гэж ойлгож ирээсээ бол. Тэрийг бид тийм ойлгов. Тий. Ер нь бол гадаад нөхцөл байдал энэ одоо бас нэг тийм эдийн засгийн одоо нэг уналт бослтын мөчлөг энэ бүх юмнууд нь таарсан ийм юм байгаа нь үгүйсгүй. А тэрнээс гадна бид нэр бүх юмыг төрлүүлчих биш өөрснөөс хариуцлах асуух хэрэгтэй. Өөрснөө олигтой ажиллаад, өөрснөө бодлоготой, өөрснөө одоо дүгнэлтэйгөө ирээдүйг харсан өндөр сахилгуудтай ажиллаж чадсан бол ийм хэмжээнд авчрахгүй байх ч бололцоо бас байсан гэдэгт бол би санал нэг. Тийм учраас одоо хариуцлага ярих газараа хариуцлага ярих хэрэгтэй. Зарим олон тушаалтнууд бол хариуцлах ярих зайлшгүй шаардлага бол байна шүү дээ. Одоо төр засаг доктортой байх ёстой гэдэг зүйл яриад энэний одоо энэ шүхрийн дор бол одоо хариуцлахгүй итгээд үед ажиллаа муу хийдэг ийм асуудыг хадгалаад байна гэдэг бол тийм сайнч зүйл юм уу да гэж би их л бодож байгаа шүү дээ. Зүгээр яг л тэ нэг монголчууд нэг жодогтай
юмыг баримтласан жаахан шодоргүй юм доктортой ард түн нэг тийм хариуцлага жаахан тооцоод жаахан тийм шодоргүйхан хөдлөл ард түнд их төрөө монгол төрөө хөндлөх хүндтгэлд нь хэрэгтэй юм да. Тэгэхгүй болохоор улам тэр муу муухай нь улам ард түнд уурлууд шүү дээ. Ингээл ингээл явах яг нөгөө хүний аюул дэчин болтолчоор сайн хөрхийн хөнгөд ард түнд өрөвдөн тэгсэн мөртлөө төрийн ажилд явж байна. Шаардаад барай тийм зүйл чинь. Цэрэг одоо цэрэгжилгүй гэж болохгүй зүйл чинь. Тийм. Ер нь ард түнд мэдчихэж байгаа. Хин сайн ажиллаад байна, хин муу ажиллаад байна. Яагаад байна гэж бүгдийн ард түнд гэдэг чинь ухаантай. Бүгдийн их мэдээлэл одоо энэ мэдээллийн 900 болж байгаа юм чинь телевиз, радио, FM одоо сонин одоо интернет бүх юм орл мэдээллийг ч авч шít. Тэгвэл тэр мэдээлэл авч байгаа ард түмэн чинь өнөөдөр бүгдийг хараа сууж байгаа. А зөвөр одоо улс төрийн намууд энэ улсын их хурл бас болж утж байгаа юмыга дэмжиж болохгүй байгаа юм дээр хариуцлага тооцоод ингэж явах юм бол ард түмэн чинь гуй энэ хідч маань бас болохгүй өтөхгүй байгаа юмнаасаа салаад бас их зөв явж шүү гэж зөв талаас нь манай ард түмэн ч ухаад энэ төрөө дэдэлдэг төрийн юм сүлд өршөө гэж ингэж боддог ийм сайхан ард түмэн гэж одоо ховор штэ. Тэгэхээр улс төрчид энэ төрийн одоо нэрээр ажиллаж байгаа улсууд маань ялангуяа энэ төрийнхөө нэр хүндийг аврах энэ их хурл гэдэг институцийнхаа нэр хүндийг аврах тал дээр бол алхмууд хийх ёстой доо. Монгол Улсын ерөнхийлөгчд энэ хүний ажиллаж байгаа байх та бодох. Ажилгүй яах. Мэдээж төрийн тэргүүн хүн гэдэг бол өдөр тутам энэ бүх мэдээлэлээр чи ангадаг. Энэ наа юу яриад юу хийгээд яваад байна гэдэг мэдээ чинь харж байгаа. Би ерөнхийлөгч бол тодорхой зүйлийг ярьсан гэж бодож байгаа. Энэ байх гэж бодчих тий. Тэ энэ ярьсан зөндөө ч ярьсан тэр ухаалаг төрийн тухай ч ярьсан. Тэр нь ухаалаг төртөө болмоор энэ бид төрчин данхааж хитрхи одоо үрлэгэн байна. Энэ тэргээ зөндөл юм ярьсан шүү дээ. Тий. Тэ энэ сайд нар чинь ийм хариуцлагагүй байна. Хамаатан саднуудаа ингэж чинь гэн бүх юмыг л тодорхой энэс илүү яаж хэлэх вэ? Энэ дотор бол хүний өөрийн нам гэж ялгсан юм бол байхгүй. Тийм учраас энэ бүх юмнуудаа бид нар засах хэрэг нь ерөнхийдөө өнөөдөр яг үндсэн хуулиар олгогдсон эрхээр нь байхгүй. Зүгээр ерөнхийдөө хэлэх, зааварлах, хууль оруулах энэ бүх юмнууд нь байна. Засах бүх юмнууд чинь улсын хурлд байна шүү дээ. Тэгэхээр улсын хурлын гишүүд энэ нам одоо талцж нэг нэгэ одоо нам гэдэг нэрийн дор нэг нэгэ хамгаалдаг энэ юмнуусаа болоод болохгүй байгаа юм дээр зөрөгтэй хариуцлагатай оцол дараагийн одоо Монголын одоо энэ төр зүтгэх аавын хүүхдүүд мундсан биш үү? Эндээс сайн сайн усуудыг гаргаж ирж тавиад сэлгээд ажилуулад болж байгааг нь улам дээш нь дэвшүүлээд ингэж явах болцоо байна шүү дээ. Тэгэхээр бол ерөнхийлөгч бол энэ тал руу бол ажиллаж байгаа байх л гэж би бодож байна. Та банкны хороог ахалж байгаа даа. Ахалж байгаа. Таны банкны хороогоор ойр ямар хөл хийсэн гэж байна? Ер нь манай банкны хороо бол маш их хөлтэй байгаа. За хамгийн одоо эмийн талаар төрөөс баримтлах бодлогын бичих баримт эрүүл мэндийн яамны чиглэл дээр орж иж байгаа. Одоо эмгийн хэрэглээ гэдэг бол замбраа одоо сэтгүүр алдсан шүү дээ. Манайхан ч одоо эмийг бол хүнсний бүтээгдэхүүн шиг хэрэглэдэг болсон. Бараг тор дөрөнг эм оджол ууж идэг. Тэгээ энийг нь бас нэг жаахан дэглэмчээр дурамтаа болгоё. Тэр хуурамч марамч одоо янз бүрийн эм орж ирэхийн одоо боливлыг хяналтын сайжруулах гих мэтлэнгэр энэ зүйлийг хийхээр төрөөс эмийн талаар баримтлах бодлогын бичих баримтыг нэг батлах чи. Одоо яг өнөөдөр анхны хилцүүлгийг хийсэн. За дараагийнх нь болохоор боловсролын талаар төрөөс баримтлах бодлогын бичих баримт улсын их хурл дээр хэлцэгдээд явчихна. Тэгэхээр өнөөдөр боловсролд бид ирээдүйн 10 жилдээ, ойрын 10 жилдээ бид Монгол төр ямар бодлого барих юм, хүүхдүүдээ яаж сурах юм гэдэг тал дээр бол томоохон одоо бичих баримт аваад ирсэн. Хэлцэгдээд бид нэг дээд боловсролын хүрээнд ямар шинжилгээ хийгдэх вэ гэдэг нь эрдэмтэн докторууд, багш нарыгаа бүгдийн дуудаж авчраад нэг хэлцүүлэг хийлээ. За дараа нь баг дунд боловсрол, сургуулийн өмнөх насны боловсрол гэдэг дээр нь дахиад нэг хэлцүүлэг хийсэн. Энэ мэтлэнгээр хэлцүүлэг хийж хагаад зөвхөн одоо нэг байнгын орооны хитэн нөхдүүд сууж хагаад ажлын хэсгийн хитэн нөхдүүд сууж хагаад санаанаасаа хууль бичээд ингээд баталцдаг биш. Ер нь амьдрал дээр суурилсан хэрэгжиж болох ус тийм хуулийг л одоо хийж гэж ингэж зарж байгаа. Тэгэхээр дараас нь бол боловсролын яамны томоохон шинжилгээд явагдана. За манайх чинь эрхэлж байгаа асуудлын хөрөнд хөдөлмөрийн яам бас орж байгаа. Хөдөлмөрийн яам дээр мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг босгох энэ мэрэгжэлтэй ажилтнуудыг бэлтгэх чиглэлээр бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн тухай хууль орж ирэх гэж байна. Хөдөлмөрийн хуулийн шинжилэл орж ирэх гэж байна. Хоршооны хууль орж ирэх гэж байна. Их мэтлэнгээр ийм том хуулиуд явж байгаа. Зүгээр энэ Монгол парламент ёсыг төлөвшүүлээд арчсан чиг баримжаатай болсон энэс хойш нэг л зүйлийг их анхааралтай ажигласан юм. Ер нь үе үед харж яхад ийм бил хүн анзаарахгүй байхгүй тийм Монголын ард хүн. Хоорондоо одоо морь хурдлын хөлөндөө сэжэндэ гэдэг шиг. За энэ их хөлөн үйл ажиллагаа хуулийн тэр чанартай эсэх
Монгол төрийн доктортой байх мэргэн шийдвэр гарах хамгийн гол нэгжил ерөөсөө байнгын ороо юм биш үү? Байнгын ороо сандрахтай байх, байнгын орооны сайн гişүүд цуглах, сайн хуралдах тийм ээ. Тэр нь Монгол төрийг одоо авч явж байгаа алтан нэгжин, алтан юу нэг гэдгийг дээс тээ олонтны юм биш үү? Ер нь бол байнгын ороо гэдэг бол өөрөө их хурлын галт байгаа. Энэ дээр бол ажлын хэсэг нь байгуулагдаж байгаа. Энэ байнгын ороон дээр бол мэрэгжлийн байнгын ороон дээр бол тэр одоо яамдууд бас байгуулагдсан. Засгийн газрын зүгээс орж иж байгаа дид ажлын хэсэг гэж байна. Дээрээс нь усыг хурлын гişүүдийн ажлын хэсэг байна. Энэ яг тэр хуулийг эцслээд одоо усыг хурлын чуулганд өргөн барьдаг гол галт байгаа шүү дээ. Тэгэхээр бол би ер нь ус байнгын орооны хурал дээр тэр тусмаа баг энэ камер орж сэтгүүлч нар шууд сурвалжлага авдаг юм яг болох хэрэгтэй гэж бодож байгаа. Тэнд элдв ус тэргүүгээр зөвхөн эх орны эрх ашиг, ард түмнийхээ эрх ашигын төлөө тэр хуулийг хийх ярих хэрэгтэй байхгүй. Түүнээс одоо байнгын орооны хурал дээр манай гишүүд чинь бас камер харахтаараа бол бас нэлийн хөөрнөлтөө. Тийм учраас тэр юмыг нь багсгаад илүү их ажил хийх болгох юм бол их сайн л гэж бодож байгаа. Би нэг зүйлийг их тийм сэтгүүлч хүнлдэ телевизийн хүн болохоор чинь зэрэг ахаа өднөр зарим телевизийн хүн уралхалах. Би нэг зүйлд бол тантай их санал нийлж байна. Тэрвээ та би боддоо шүү дээ. Их хурлын чуулганы үйл ажиллагааг өдөржин шууд амжилах ерөөсөө хэрэггүй юм байна. Банк ороч хэрэггүй мэдээлэл ёстой. Тэнд ажил явагдаж байх ёстой. А зүгээр тэр энэ мэдээллийн хэрэгсэл бүтэн байгааг үл мэдрэхгүй хүн гэж байхгүй. Тэнд бүр ажил салгалцсан юм яваад байдаг. Гэж бол нэг жаах юм тий. Тэр үл ерөөсөө зүгээр зогсоочмор л байгаа. Би үл тийм л яг тантай санал нэг байна. Өнөөдөр нэг талаасаа харахад бол улсын их хурл айгүй өөрийнхөө үйл ажиллагааг ил тод ард түмнийхээ нэрээр байх болохгүй. Энэ юм шиг худлаа юм ерөөсөө байхгүй. Энэ айгүй буруу юм болгож байгаа. Одоо шил ирээнд хүмүүс над ярьж байна. Ирээн дээр нөгөө хятад чинь манай чуулганыг үзэл сууж, инээлдээ сууж байна гэж. Ерөөсөө болохгүй. Энэ ерөөсөө буруу байхгүй. Төр галтгоондоо юу ч ярьж болно шүү. Төр галтгоондоо юу ч ярьж болно. Тэр одоо гарч байгаа шийдвэрийг нь л одоо телевизээр сайн мэдээлэл хэрэгтэй юм болж байна юм биш юм ирэл байна. Тийм учраас хитрхий их ингэж телевизийг өдөр болохгүй их тарчсан орон болохгүй их мэдээллийн чөлөөтэй ирэн үе тэр бас биш шүү. Монголын төр гэдэг чинь Монголын төр шүү. Юу ч ярьж болно гэнт чинь тийм ээ. Тэр нь устж жол тэр нь янз бүрийн болоод тийм ээ. Тэр нэг байнгын орооны ядаж хэвлэл оруулахгүй байх гэдэг юм маань ядахна гэж байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол цаашдаа бол чуулганы үйл ажиллагааг сурвалжлах нь бол байна. Мэдээж тэр ямар хуулийн дээр хин юу яруу гэдэг нь бол сурвалжлах биш. Зуу яв ий гэдэг нь. 100% одоо шууд цацдаг бол буруу л гэж бодож байна. За тэгээд би зөвхөн танаас мэдээ манайх бол хариулахгүй байж болно энэ гэж байгаа юм асуудаг. Би танаас тийм ерөөс асуусангүй. Ягаад гэвэл та би тэгж асууя даа гэж бодсон болгоныг та өөрийнхөө ярианд бол дүүн нуруутай сайн хэлээд өгсөн учраас бараг л би тэрийг асуух гэж байла. Тэгээд асууцсан учраас энэ хэд одоо юу гэдгийг сайхан байла. Танд ажил амжилт хүсье. Ховд нутаг сайхан байгуултгаа бодвол ямар зам очих байх гэж бодож байна. Бас тэгээд улсаар мань хөгжин өдрөөс өдөр сайхан болно. Таны эрхэлсэн ажил ялангуяа байнгын хоронд чинь таны санаачилж байгаа хуйлууд чинь амжилт хүсье. Би хамгийн ажил хэрэгч хүнтэй бас ярилцсан да баяртай байна. За их баярлалаа.